Харцгаас. Харцгаас одоо шийл байна да. Ямар юм яагаад вэ? Маа зөргөө бас их гоё санагдаад шүү дээ. Ааха. Сайхан барилт. Гоё барилтан тий. Тий. Ямар үед биеийг үнэхээр толтол нь дайчилж тий. Тий. Толгой тэрхийг ажилуулж өөрийгөө ирлэж хурцлж барилдаж чадж штэ тий. Манай мөнгөрд нь харцгаа байна. Бас л одоо би яа царай зүс одоо сайхан тий. Монголоос нэг сайхан ир болоод иргэвэл би мөнгөрт нэг л олж ирчмээр санагдаад шүү дээ. Бас сайхан залуу шүү дээ. Аа тэглэгээ авах тий. Би ч нэг одоо сая нэг эхнийх дээр нь ороод тэр миний араас нөгөө ирж ороод ирчих. Нүг гэж. Ваасан кварцыг бас мартаж болохгүй тий. Мундаг уран сайхан барилдаантай. Харахтайж бас олон барилдсан, давж сунж исэн тий. Тэр унж даваад. Начин. Начин гэвэл одоо мэдээж олон сайхан начингууд байна. За, тэр дунд одоо хамгийн одоо ойрхон бууж байгаа би амар сайхан начин. Жижигхэн биетэй хүн яаж барилдаж болдгийг харуулж байгаа шин. Тэгээ тийм жижиг барилдаантай биш тий. Өөрийнх нь барилдаа том шүү дээ. Барьсны барилдаантай тий. Яаж барилдаж болдгийг, яаж хөдөлмөрлөж болдгийг бас сүүлийн үед бас харуулж байгаа. Бас мундаг начингуудын нэг шүү. Улсын цолонд ойрхон нэг бүхийг нэрлэч гэвэл хамгийн түрүүнд хэнийг нэрлэх вэ? За, хамгийн түрүүнд алтан сожиг л нэрлэнэ.